баг учрал гэдэг. Сайн байна уу? Намайг Эрхэм залбоогийн Саран Сүмбүр гэдэг. Намайг Уртнасангийн Орон Чимэг гэдэг. За намайг Улаанбаярын Сүрэнжав гэдэг. Хүнд машин механизмын оператор хийдэг. Би жүжигчин мэргэжилтэй. Би одоо 21 настай караны оператор мэргэжил. Улсын их хурлын гишүүн. За үндэсний шгшөөгийн тамирчин. Би ер нь баг байхдаа эмч болох юмсан гэж авих боддог байсан. Миний бодлоор өнөөдрийн миний хийж байгаа улс төрийн ажилтай эмч ч гэсэн их холбоотой байдаг. Яагаад гэхээр өнөөдөр нийгэмд болж бүтэхгүй байгаа зүйлсүүдийн учир шалтгааныг олж, илрүүлж, оншилж, нэмж гэсэн маш урт хугацааны мэс ажиллабар юм болов уу гэж би бол хардаг болсон. Цэрэг цагтын хүн болов гэж боддог. Томроод ирэхээр жоохон бодлаараа өөрчлөгдөөд ерөн гадагшаа явж сурах гэж бодож байгаа. Тэгчийн зөвснөр ер нь бол каранист болсон. Шартай заавал хийн гэсэн юмаа хийдэг хүүхэд байсан. Тэр утгаараа ч гэсэн яг тэквондогийн спортыг сонгоод одоо ингээд тамирчнаа гэд явж байна. Амар олон хүнтэй хамт ажиллахыг мөрөддөгсөн. Тэгэл тэр хүмүүсийнхээ хайр хүндэтгэлийг ер нь бол хүлээсэн хүн болно гэж боддогс. Болохоорооч тэр юм уу уул уурхай тал руу юм сонирхоод орсон да. Одоо байгаас илүү хүүхэд байхад маш их мөрөөддөг байсан болов гэж боддог байхгүй юу? Яг л тэр үедээ 8 настайдаа жүжигчин болно гэж мөрөөддөг байлаа. Тэгээ мөрөөддөг байсан учраас өнөөдөр тэр мөрөөдлөө биелүүлээд энэ ажлаар ингээ 35 жил тасралтгүй ажиллаад байгаа болохоор би мөрөөдлөө биелүүлсэн гэж хардаг. Одоо хийж байгаа ажлаараа хамгийн их барахтай зүйл нь бол бас сонгошин шалтгаан нь бол яг боддороо хамгийн том нөлөөллийг нийгэмд үзүүлэх боломжтой байдаг. Эрэгтэй хүмүүстэй эмэгтэй хүмүүс мөр зэрэгцэн ажиллаж байгаа нь айгу бахархууштай санагддаг. Эрэгтэй хүний хийж чаддаг зүйлийг ч гэсэн эмэгтэй хүн хийж чаддаг шүү гэдгийг харуулдаг нь айгу бахархууштай санагддаг. Миний ажил чинь ер нь одоо ингээл харж ах нэг онцгой салбар л да. Яг цэвэр одоо юу гэх юм бие хэл сэтгэл зүйн одоо мэдрэмжээр хийдэг ажил. Дээрээс нь хүмүүсийг нөгөө соён гэгэрүүлэх, хүмүүст мэдлэг мэдээллийг өгөх, асар их өгөөчтэй ажил хийдэг учраас энүүгээрээ харахдаг. Энэ мэргэжилч одоо хэр баргийн хүмүүсийн хийж чадаад ах мэргэжил биш шүү дээ. Одоо өндөр дээр ганцаараа ажиллана, тэгээ хариуцлагатай ажил. Тийм болохоор 18 тагаас одоо хүртэл ингээд хийгээд явж байгаа. Тэр нь бас бахархалтай. Тэгээ нөгөөх нь болохоор суур нь одоо шинээр нэг ингээд барилга өнгө нэмж штэ. Ер нь бол тэр хэсгээр нэг бахархалтай шүү дээ. Тэквондогийн спорт бол цаанаасаа ингээд нэг ирч хүч. Ингээд өдөр болгоно нэг ирч хүчийг өгөөд байдаг. Тэгээд мэдээж баг хамт олон багш тасгалжуулагч гэр бүлийн маань одоо ингээд дэмжлэгээр яваад одоо энэ оргилд ингээд хүрсэн. Одоо энэ том хөтөлмөрийн баатар гэдэг нэр хүндтэй цол олимпийн авраг гэдэг яг тэквондогийн спортоос олж авсан учраас энэгээрээ талархаж яг энэ спортоос кап авч амьдардаг та. Уяхаа хүмүүстэй хэлэхэд ер нь бол битгий шантраарэ. Тэгээ ер нь юм тууштай байгаарай. Тэгэх юм бол эцсийн үзэх юм бол ер нь бол сонирхолтой гооштой амьдрал гэдэг ч удаа драматай. Тийм болохоор юмд шантарч болохгүй. Бүх зүйлийн эхлэлийг чи маргаашнаас эхлээл тавьж болно. Нэг зүйл чаддаггүй байсан бол чи маргаашнаас эхлээд бэлдэж эхлүүл. Магадгүй 1-2 жилийн дараа тэр зүйлийнхэн хамгийн шилдэг нь болох цаг хугацаа байна гэдэг бол хамгийн том үндэс нь өөрийнхөө цаг хугацааг юунд зарцуулах яахаа өөрөө шийдэж өөрийнхөө мөрөөдөлтөд зориулаад өөрийгөө бүтээгээрэй гэж хэлсэн. Чи энэ дэлхий дээр байгаа царийн ганц хөлбөрөн шүү өөрийнхөө. Тийм болохоор урдаа зориг тавиад зорьсон зорилгодоо заавал хүрээрэй. Зоригтой байгаарай л гэж хэлмээр юм да. Мэдээж урмын үг гэдэг чинь өөр айгу сайхан зүйл байхгүй юу? Үнэхээр чин сэтгэлээс одоо хийсэн урмын үг бол тухайн хүний баг магадгүй амьдралыг өөрчилж болох юм. Тийм учраас аливаад чин сэтгэлээсээ хандж байгаарай л гэж хэлье. Чадахгүй зүйл гэж байхгүй. Би хийх ёстой. Би угаасаа чадна гэсэн, болно бүтэн хийн гэсэн хэл хэцүүтэй байгаарай л гэж хэлээ та.